White Essence брэнд нь олон хүнд сайхан инээмсэглэл бэлэглэхийг зорьдог. White Essence корпорац нь 2003 онд инээмсэглэл бүтээх салбарыг хөгжүүлэх гэдэг философид тулгуурлан байгуулагдсан. Түүнээс хойш бид менежментийн бодлогыг баримтлан бага хэмжээний хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх боломжтой шүд цайруулах болон цэвэрлэх үйлчилгээ бүхий White Essence брендийн франчайз бизнесийг хөгжүүлж ирсэн. White Essence брендийн хүрээнд бид олон жил судалгаа хийсэн туршлага, дэвшилтэт технологид үндэслэн шүд цайруулалтын хоёр горимтой зориулалтын гэрэл, UFP хэт нарийн хөөс болон бусад эмнэлгийн хэрэгсэл цайруулагч материал төвлөрсөн гоо сайхны бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг. Бид бүтээгдэхүүн хөгжүүлэлт болон үйлдвэрлэлийг өөрсдөө хянаж хэрэглэгчдэд хүргэснээр дэлхий дахинд инээмсэглэл бүтээх салбарыг бий болгож байна. Бүтээгдэхүүнийг Японы томоохон корпорациудын судалгааны хүрээлэнгүүдэд үйл ажиллагаа явуулдаг компанийн нэгдсэн шинжлэх ухааны цогцолбор болох KSP боловсруулан үйлдвэрлэдэг. Манай брендийн шүд цайруулагч бодис буюу White Essence Whitening Pro бүтээхэд 8 жилийн турш судалгаа хөгжүүлэлт хийгдсэн. Энэхүү бүтээгдэхүүн нь дэлхийд хатуу чанд стандарт шалгууртай гэдгээрээ үнэлэгддэг Японы эрүүл мэнд, хөдөлмөр, нийгмийн халамжийн яамны шаардлагыг ханган эмнэлгийн хэрэгслийн зөвшөөрөл болон патентын зөвшөөрлийг авч 3 дугаар зэрэглэлийн тусгай хяналттай эмнэлгийн хэрэгсэл гэж ангилагдсан. Эрүүл мэндийн үйлчилгээг тогтвортой хангахад өндөр чанартай бүтээгдэхүүнийг тогтвортой нийлүүлэх нь чухал. Бид бүтээгдэхүүн материалын хадгалалт, тээвэрлэлтийн явцад температурын хяналт тавьж, чанарын өндөр түвшинд мэргэжлийн шалгалт, тест, менежмент системийг хэрэгжүүлдэг. White Essence-ийн үйлдвэр нь Clean Room өрөөний цэвэр байдлыг тогтмол хянаж, тоосонцрын тоолуур ашиглан агаарт дэгдсэн тоос болон бусад бохирдуулагч тоосонцрыг хэмждэг. Бид Clean Room өрөөг нарийн технологийн үйлдвэрлэлийн орчинтой тэнцэхүйц класс 10,000 түвшинд байлгадаг. Бүтээгдэхүүний чанарын өндөр түвшин, стандарт, чанарын хяналтыг хангахын тулд бид хамгийн жижиг зүйлд ч анхаарал хандуулдаг. Чанарын хатуу хяналтанд дор үйлдвэрлэгддэг White Essence-ийн бүтээгдэхүүнүүд нь аюулгүй байдлыг ханган бусад үйлдвэрлэгчийн бүтээгдэхүүнтэй харьцуулахад цайруулалтын үр дүн 3 дахин илүү байсан нь батлагдсан. Түүнчлэн Япон улсын нэр хүндтэй эмч нарын дунд өндөр үнэлгээ авсан. 2024 оны 9 дугаар сарын байдлаар White Essence-ийн цайруулалтын бүтээгдэхүүн нь Японы зах зээлийн 83%-ийг эзэлж, улсдаа номер 1 борлуулалттай цайруулалтын бүтээгдэхүүн болжээ. Бид олон улсын хүмүүст эрүүл, цагаан шүд бэлэглэх зорилгоор бүтээгдэхүүнээ экспортлож хэрэглэгчдэд хүргэдэг. Бид дэлхийн өнцөг булан бүрт байгаа хүмүүст Япон чанарыг хүргэн илүү олон инээмсэглэлийг бүтээхийн төлөө тэмүүлж ажилладаг. White Essence.